нөхцөл байдлын тагналтнаас бас гарч чагаагүй байна гэж би харж байгаа тийм ээ. Тийм учраас одоо энэ 14 хоногт бид нар бүх боломж нөхцөлөө дайчилж ажиллах хэрэгтэй. Бага бүхэд болцоогоо дайчилах хэрэгтэй. Бүхэд хүн хүч шавхаж ажиллах хэрэгтэй. Ингээд бид нар энийг одоо хяналтантаа авнаа. Хэрвээ энийг бид нар хяналтантаа авч чадахгүй бол улсын хэмжээнд бид нар садахлыг алдах ийм аюул занал учрсан байна. Үүнийг одоо манай холбогд халбын хүмүүс онцгойлон анхаарч ажиллахыг би ерхэн сайд үүрэг болгож байна. COVID-19 халдрын голомтын бүс объект нэн ялангуяа одоо халдвар илэрсэн байр, орон гэр, гудамж талбай, олон нийтийн үйлчлэхний төвд иж бүрэн ариутгал халдвар гүйцэтгэлийн ажлыг шуурхаа зохион байгуулах хэрэгтэй. Нэн ялангуяа одоо голомт илэрсэн газрууд дээр хамгаалтанд авах хэрэгтэй. Хүн нэвтрүүлж болохгүй. Наад зардлын чинь вирус төр материалын дээр хэд хоног болж устж байгаа үйлээ. Тэр хугацаанд нь ариун цэвэр халдвар гүйцэтгэлийн арга хэмжээнуудыг авч 20 цэрийн дэглэмийг тогтоох хэрэгтэй гэдэг хэлээ. Улсын хэмжээнд хүнсний хомс дүүсэхгүй байх, эмзэг бүлгийн иргэд дотор байрны сурагч оюутнуудыг хүнсээр хангах, эм эмнэлгийн хэрэгслийн хангамжийг нэмэгдүүлэх, гэр бүлийн хүчирхээлээс урьдсан сэргийлэх, хүүхэд хамгааллын үйл ажиллагааг сайжруулах зайлшгүй шаардлагатай. За энийг одоо холбогдох байгууллагын нөхдүүд анхаарал таваарай гэдэг хэлээ. Түлш эрчим хүч, дулаан, усан хангамж, газрын тосны бүтээгдэхүүний тээвэрлэлт, ханган нийлүүлэлтийн үйл ажиллагааг тасралтгүй зохион байгуулах, хомсдоос сэргийлэх арга хэмжээг сайтар авч ажиллах хэрэгтэй. Нэг ялангуяа хүнсний асуудал, эмийн хангамжийн асуудал дээр онцгойлон анхаарах хэрэгтэй. Бид нар нөхцөл байдал хүндэрч магадгүй гэж урднаас бэлтжижсэн. Энэ бэлтгэл бэлэн байдлаа одоо дайчилж ажиллах ёстой. Мэдээж бид нар одоо нөхцөл байдлаас гаднаа гэдэг одоо бас хэлхийг хүсэж байна. За дээр нь манай ард иргэд маань одоо сайтар анхааралтай ажиллах хэрэгтэй. Ховын ариун цэврийг сайтар сахиулах талаар манай одоо сайтар бүхэл чиглэлээр одоо сурчлагын ажлуудыг зохион байгуулах хэрэгтэй. Гараа угаах, хоорондын зай барих, гэрээсээ шаардлагагүй бол огт гарахгүй байх. Энэ одоо явдал хамгийн чухал байна. Өөрийгөө болон гэр бүлээ хайртай хүмүүсээ хамгаалах хамгийн сайн вакцин бол цаглогт хариуцлага гэж би ойлгож байна. Хамгийн сайн вакцин. Тийм учраас бид нар одоо энэ 14 хоногийн хугацаанд манай ард иргэд бүх хүмүүс энэ сахлаг баттай хариуцлагатай байж энэ сахлаг баттай вакциныг сайжруулах хэрэгтэй. Ингэж чадвал бид нар энэ голомтоос ард иргэдэд хамгаалж чаднаа. Энийг одоо эрүүл мэндийн сайд нар ард иргэдэд сайн хэлж ойлгуулах хэрэгтэй гэдгийг одоо та бүхэндээ хэлье. Ингээд тогтоол гаргалаа. Тогтоолтой гаргаад бас тэмдэглэл гарч байна. Үүнтэй холбогдуулан авахарах хэмжээнуудыг чиглэл чиглэлтэй сайтар авч ажиллахыг та бүхэнд холбогдох сайд нар мэрэгжлийн байгууллагын үүрэг болгож байна.